хуулаад байгаа шинэ асуулт дээр хэлье. За, хүүхдэрхийн одоо гол концепц гол барьж байгаа асуудлууд нь бид нар энэ олон улсын эргэцэн одоо шинэ орчинтоос нийцүүлэх нэгдүгээр зарчим нь байгаа. Энэ төрөний одоо манай зарим гишүүний хэлээд байсан шиг хүүхдийн янз бүрийн одоо нэг асуудал гараад ирэхээр араас нь дагаад одоо юу гэдэг нэг асуудал хийсэн болж нэг ажил хийсэн дүр үзүүлэх гэж энэ хуулийг бол усуулаагүй. Зарим гишүүн маань тэгээд дүгнж явах шиг байл. Тэгээд би бол энэндээ санал нийлэх гээ. А зөв хүүхдийн эрхийн асуудал үнэхээр өнөөдөр зүй ёсны цаг үеийн олсон асуудал. Тэгээд тэр дотроо энэ 6 настай хүүхдийн сурах хүмүүжих босрлох асуудал байж байгаа. Тэгээд саяхан одоо босрлын тухай хуулиар энэ 6 настай хүүхдийн асуудлыг төрийн бодлого тодорхойлцсон. Тэгээд энэнтэйгээ бид бас уйлдаж явахгүй бол сүүлд гарч байгаа хууль нь өмнөх одоо батлагдсан аль бизнесийн болцсон хуулиа үгүйсгэх юм уу? Ингээд явах нь бол нэг зүйл нийцэхгүй байх гэж бодож байна. За, хоёрдугаар тэгвэл бас нэг зүйл дээр бид анхаарах ёстой тэрний үг гэхээр өнөөдөр энэ хүүхдийн эрхийн тухай хууль гэтлээ хүүхдийн одоо боловсрох мэдлэг босрол олох дөрөв манай Батхан гүшүүр хэлээд байна лээ. Тэр эцэгхийнхээ дэргэд би хүн болох ном сурсан, сургуульд ороод ном сурах номоо сурсан гэж. Тэгээд яг тэрний шиг одоо энэ эрхийн асуудал бол бас энэ олон талтай. А тэр дотроо энэ хүүхдийн эрхийн асуудлыг бид одоо авч үзэхдээ аль болох хүүхдийн одоо хамгаалалтаа зөв үйлдүүлэх, хүүхдийн эрх зөрчигдөхгүй байх тэр нөхцөлийн хангалт тал руу төлхөө анхаарсан. За, боловсролын тал дээр бол үнэхээр бүхэл бүтэн боловсролын хууль үйлчилж байгаа. Тэгээд энэ хууль маань өөрөөр энэ хууль одоо бид нар бас зарим нэг хуультайгаа нийцэж ийн асуудлуудыг шийдэх ёстой гэж харж байгаа. За, 3 дугаарт хүүхдийн эрх хамгаалалттай холбоотой зөрчил гэмтрийн шинжтэй үйлдэлүүдийг бол бид нараас энэ хууль хуучин бол хууль тухайн хариуцлага хүлээлэх одоо тэр заалтуудыг суулгадаг байсан бидний удаад хуулийг цогцоор нь харж зөрчлийн шинжтэй асуудлуудын зөрчлийн хуульд гэмтрийн шинжтэй асуудлуудын гэмтрийн тухай хуульд одоо хамгаарулж суулгахаар ингэж тооцож одоо хуулийг бол цогцоор нь авч үзэж байгаа гэдэг бас хэлмээр байна. Тэгээд ажлын хэсгийн баага даргаар нэмж тайлбар хэлэх юм.